За Дархан Минж компани 2017 18 оны өвлийн коллекцоо үйлдвэрлээд хэрэглэгчтэй бас худалдаанд гаргахаар бэлтгэж байна. За энэ жилийн коллекцийн онцлог маань өөрөө илүү тийм бүтээгдэхүүний түүхэн эдийн одоо нэхийний боловсруулалтанд илүү дэвшилтэд технологиг бас нэвтрүүлсэн ийм коллекцоор болснороо онцлог гэж бас дурдж бас хэлмээр байна. А яг тэгэхээр турк технологиг за мөн дэвшилтэд техник тоног төхөөрөмжүүдийг орчин үеийн бүхий л одоо боловсруулах үйлдвэрийн арга техник технологиудыг бид үйлдвэрлэлд нэвтрүүлж за илүү хөнгөн зөөлөн ийм арсыг гаргаж авснаар за энийгээ загварын ийм орчин үеийн дэвшилтэд одоо тренд болж байгаа чиг хандлагуудад шингэн өгснөөр бас энэ жилийн загварын маань бас онцлог давуу талууд бас болж өгч байгаа. Сайн байцгаана уу? Намайг загвар өмсөж ирсэн цагт гэдэг. Дархан Минж компанитай 2 дахь жилдээ ингээд хамтарч ажиллаж байгаадаа баяртай байна. Цастай тэгээ уулна. Тэгээ зохиол нь тэгээд яг хийж байгаа студент ч гэсэн маш их таалагдсан. Яг жоохон хүйтэн байсныг тооцоол. За өнөөдөр рекламынхаа сүүлийн хэсгийн зургийг авахулах гад мейкап хийлгэж байна. Анаас мейкап дээр. Тэгээд өнөөдрийн хэсэг болохоор даашинцтай. Тэг жоох эмхтэлэг. Тэг өмнөх зураг авалт маань болохоор арай нэг тийм өвөрмөц бодолттой ч юм уу тиймэрхүү байсан. Одоо өнөөдөр арай нэг үдшийн болж байгаа. Тэгээд бас гадаа авна. Жохон хэцүү зураг болох нь. За тэгээд рекламын ажлаа Хас Media Entertainment-тай хамтарч за Натурт болон хотод 2 зураг авалтыг амжилттай хийж дуусгалаа. За энэхүү рекламын ажлыг бүтээхэд бас оролцсон нэг компаниудаа бас дурдах нь зүйтэй баг. За Four Fashion Mongolia үслэг эдлийн дэлгүүр, за Anras Makeup, за стилист Урангой эдэр, за бусад одоо бүхэл тал дээр тусал дэмжсэн компаниудаа бас ямар ч байсан баярлалаа. Бид нар бас ажлынхаа ард ямар ч байсан гарлаа. За Монгол модель агентлаг яхан байна. За модель Эрдэнэ цогт оюун бэлэг цэрэн долгоноор за бас бид нэр рекламда хоёр бяцхан амтныг тоглуулсан энэхүү рекламыг бас бүтээлээ.